90-ад оны гэмт хэрэг номер 7. Мафия уналт. Одоо зарлал танилцуулъя. 1992 оны 11-р сарын 18-ны орой 19-аас 20 цагийн үед Чингэлтэй дүүргийн 12 дугаар хороо барааны захын баруун талд 5164 ОБ дугаартай Лада маркийн шар өнгөтэй машинд жолооч нь бусдад хутгалагдаж амь нас нь охирчээ. Үзэж харсан хүмүүс байвал цагдаагийн байгууллагад дугаарын утсаар буюу биеэр мэдэгдэж тусална. Мэдээллийн нууцыг хадгална. Шагналтай. Телевизийн зарлалаас толгойтой ус зарсх юм ийм зарлалыг тэр нэгэн үдшээс хойш хэд удаа зарлсныг телевиз үзэгчид санаж байгаа байх. Зайлуултаа сэргийл хийхэн бас л нэг алуурчинтай хөөцөлдөж амьд үж яваа байх нь хурдхан л баригдаасаа. Тэр өөдгүй яргачин нь манайхны ойрхон байх вэ те багш минь гэж нилээд нь залбирч байхад цагдаагийнхан хов хөөцөлдөж байна. Ховоор бизнес хийгчид бий болсон зайлшгүй. Тэр муу сайнууд руу хинж битээ очоосаа бити баригдаасаа гэж телевиз рүүгээ нулимд суусан хүнч байжээ. Хутга атгсан шархтай хүн 1992 оны 11 сарын 2-ны Бямб гараг 19 цаг 30 минутаас 20 цаг. Отгонбаатар Замгүүрийн автовазын жижүүр дээр очиж уцаар ярихаар 12 настай охин дүүгийнхээ хамт ахыхаасаа гарчээ. Шөнийн бүгэнд дээр доор гიშгчин бүдчиж явсаар баазын хашааны болон тайрч ирэхэд жалганы хажууд гэрэл насаалттай суудлын машин хойш харан зогсож харагдав. Тэр орчмоос хоёр хүн их л сандруу байдалтай зүүн зүг рүү сүйтгэнгүйсээр түнэр харанхуй руу бараан сүлэгдэн алга болов. Машины хажуугаар өнгөрч явтал хүн аллаа гэх хэрэгтэй хүний бачим дуун гахирхад охин давхийн цочиж ахтаанаа алдаж зог тусан ажиглацгаав. Машины араар тойрч харахад жолооч талын хаалганы гадна талд нэг хүн хаалгаа налан толгоогоо гудайлган сууж байв. Цэрвүүд өхөн ойртож очиход охин гараас нь чангааж яах юм бэ? Наад хүн чинь хутгатай юм байна штэ хаа гэж шивнэгдэх нь ахиулан харуул үнэхээр баруун гарт нь уртгаар утга атгаастай харагдлаа. Тэр хоёр түргэн дуутахаар баазан жижүүрлөө яарвчлаа. Телевизийн кино 19 цаг 45 минутанд дуусгаад Жамбал 1-р хороолол орохоор гэрээсээ гарчээ. Замгүүрийн автобазын хашааны болонд ороход урд нь машины гэрэл мэлсхийв. Гэрэл насаалттай мотор нь унтарсан жижиг дэрэг зогсож байлаа. Гэрлийг нь нэвтэрч гарахад машины дэрэгдүүр өнгөрөх үед эхлээд хүний хөл шиг юм доор нүдний болонд нь тусчээ. Лавлан харахад жолооч талын хаалгыг налаад баруун хөлөө жигээд зүүн хөлөө хагас нуглан доороо хийж баруун гартаа урт хар хутга 90 талаас нь атгачсан эрэгтэй хүн толгоогоо урагш гудайлган яолж амьсгал нь давхцсан янцгэлж байв. Жамбал ойртоод та яасан хөө юу болсон бэ гэхэд дуурахгүй яраглан сууснаа. Толгоогоо арай ядан дээш өндийлэхэд нь цустай нүүр харагдсанд би энэ агцсхийв. Хүнд зодуулжээ гэж бодон эргэн тойрныг тойруулан хараад хэн зодсон гэхэд дуугарсангүй. Хөө ихчнээ хүн байсан гэж дууга өндөрсгөн шалгаахад үг хэлэх чадалгүй цээж нь хоржигнож байснаа. Хоёр хүн гэж арайхийн тасалданг дуугаар шивнээд биеийн сулрав. Энэ үед баазын хашааны тэндээс хэдэн хүн хоорондоо ярилцсаар хурч ирээд наадах чинь яаж байна? Муу байна. Энэ яачихсан юм бэ? Зодуулчихсан бололтой эмнэлэг рүү ярих гэсэн чинь утас ажиллахгүй нэ. Цөмөөрөө наад машинд нь оруулаад баримтлах байрны цагдаад хүргээд өгчихийг эцгээв. Жолоочийн гардах хутгын салгаж аваад газраас өргөх үед доороос нь бас нэг балиус гарч ирэв. Тэд шархдагчийг өргөж машиныг арын суудал дээр дээш нь харуулан хэвтүүлж нэгэн дэрэгдэн түшиж Жамбал машиныг нь жолоодон хөдөлж цагдаагийн 5 дугаар төв дээр авчирч өгчээ. Цагдаа эмнэлгийн түргэн тусламж руу утастаж дуудлага өгч шавдуулаад цагаа эхлэхэд 20 цаг 12 минут болж байна гэхийг бүгд анзаарчээ. Энэ үед шархтсан хүн ухаангүй сулхан амьсгаатай төдий байв. Түргэн тусламж тэр дорхноо хүрээд ирэв. Энд чагнаж судсын барьж үтснэ. Өнгөрчгчээ. Тэмдэглэл хийгээрэй гэж сэргийлэгчд хэлснээр тусалж ирсэн хүмүүс хаягаа үлдээцгээгээд гарч авцгаажээ. Хүн амны хэрэг. Түргэн тусламжийн эмчийг авсны дараахан цагдаагийн шуурхай албаныхан шүүх эмч прокурор шинжээч эрэлж нохойгээд бүхэл бүрэлдэхүүнээрээ десант буу. Нас барагчийн цогцод хийсэн үзлэгээр хохирогчийн 10 өвөр хоёроос нь тус бүр нэг хутгалсан гүн шарх илрв. Араас хутгалсан шарх нь
цээжний хөндөй рүү нэвтэрсэн байлаа. Автомашинд хийсэн үзлэгээр жолоочийн суудлын баруун талд шалан дээр цус тусчээ. Хүү амны хэрэг гарсан тодорхой болов. 2 хутгийг хурааж авч шинжилгээнд өгөхөд хар иштэй нэмгэн хутган дээрээс жолоочийнхтай ижил бүлгийн цус илэрлээ. Машины хаалганы бариул жолооны хүрд хутганы иш хаалган дээрээс олдсон гарын хээнүүд нас барагчид хамгийн сүүлд тусламж үзүүлсэн иргэдийх байв. Ингээд л цагдаагийнхны мухар ирэл эхэллээ. Хэрэг гарсан орой тэр замаар явсан хүмүүс, машин, тэр хавьд гэр оронтой ял шийдэгдэж байсан иргэд, нас барагчийн машины хончшоор чиглэсэн зүгт байдаг сэжигтэй хүмүүс, хохирогчтой ойр дотны нөхөд машинаар үйлчлүүлчихэд мөнгө төлөхгүй бултаж маргаж явах гэсэд хохирогчтой машины 8 хийгээд буцааж өгсөн иргэнгээд аль олдсон сэжүүр бүхний хөөж шалгаж мухарлсаар ийм хэрэгт хамгийн түрүүнд дэвшүүлдэг. Энэ хүний хүл хинд ашигтай гэдгээс эхлэн шалгасан боловч барьцтай юм тогтоогдохгүй шаналгасаар байлаа. Хохирогчийн биеэс алдагдсан гэх юм мэдгдсэнгүй. Үс хонцонтой юм уу? Гэр бүлийн гадуурх завхаар л аригталтаас олж өгөхэд хохирогч энэ бүхнээс хөндөй шудраг төлөв төвшин иргэн байжээ. Хохирогчийг алаад машиныг нь хэргэлсэнгүй. Өөрт нь байсан мөнгө төгрөг бүтнээрээ гих гагцхүү. Яагаад захын баруун замаар яваад ирэв? Сүйтгэнэж гүйсэн 2 хүн хинбэ гэдэг 2 асуултанд хариу олохоор манай цагдаагийн ажилтнууд шөнө өдргөө хөөцөлдөж толгоо гашгалгаж байлаа. Анх хохирогчид тусламж үзүүлсэн хүмүүстэй хичнээн шуулзаад нэр баримт нэмж гарсангүй. 2 залуу хүн зогтсон хувцс нүр царай нь харагдаагүйгээд л гүйцээ. Дашрамт хэлэхэд анх энэ хохирогчтой их сайн хүмүүс таарлцсан байлаа. Хэрв баазын утасны ажиллаад шуурхаа хөдөлсөн бол хэр баргийн хүнийг аварчгаар ажиллажээ. Тэдний ярьснаар анх дайралцсанаас хойш 5-7 минутын дотор л шархдагчийг 5 дугаар тасаг дээр хүргэсэн гэнэ. Ажилгүй утаснаас ахуулаад өнөөгийн манай хариуцлагагүй бүтлгүй байдлууд хүний төлөө гэсэн сэтгэлтэй эрхтийнхээ урмыг унтраасаар байгаа л да. Ер нь гэмт хэргийн тухай анхны мэдээлэгчид хамгийн хүнлэг нийгэмч их оронч арга дэрэгдтэй хайртай шудраг хүмүүс байдаг. Тэдний мэдээллийн хурдан дайчин чанараас хүний амнаас хэргийн хувь заяа хэрэг илрүүлэлт бүхэлдээ хамаарна. Тэд хэргийн бараг л уурс авсан халуун мөр дээр анх түрүүн очиж эхний байгаа өнгө төрх хувирлыг харсан хорвоогийн ганц хүн болчихдог. Өөрөө анзаараагүй баялаг их мэдээ баримтыг биедээ шингээж гисэн байдаг болохоор үннийг ирэлчийн амин түшиг болдог. Ирэл үннийг тогтоогчд цуглуулсан жижиг сажиг баримт бүхнээ жинхэнэ ихтэй тулгахын тулд дахин уулзаж уг хэргийг дуустал хамтарч ажилладаг. Дээр дурдсан шархдагчид алба амныхаа цагийг өрн тусламж үзүүлж өөрсдөөсөө л хамаарах бүхнийг хийсэн. Багнуур дүүргийн 1-р хорооны иргэн Отгонбаатар, автозам нэгдэлт жолооч Жамбала, Сүхбаатар дүүргийн 16-р хорооны иргэн Гамболт нарт талархаж шудраг хүнлэг үйлсэн сүүн замтай байхыг бэлэгдэе. Энэ залуусын зарим нь ажил эрхлээгүй байгаагч цагдаагийн боловсон хүчинд сонирдуулъя. Ийм хүмүүс дотроос л хүн ардтаа үн сэтгэлээсээ тусалж чадах цагтан сэргийлэхийн шудраг зориг самбаатай шийдэмгийн ажилтнуудыг олж авч болдогсон. 3. Маф байгуулсан нь. Инх жаргал гэдэг 17 нас хүрч яваа хүү 1992 онд 8 дугаар анги төгсөөд өөр сургууль шилжиж 9 дугаар ангид орсон боловч нэг их идээссэнгүй. Сурлагч гойдгүй байсаар сургуулиасаа гарчээ. Нэг ангид сурж байсан охин отгон цэцгийх рүү очдог болсноор гэр ихэнтэй танилцаж тэд ч өөрийн хүүхчийг л ханддаг болжээ. Сүүлдээ отгон цэцгийн ах Бямс сүрэнтэй сүрхийн найз болж гэрт гадаагүй ирэхэж заримдаа арх хүртэл хувааж ууж давтаргүйтэв. Бямс сүрэн ажилгүй 23 настай эхнэр хүүхэдтэй тусдаа гэр оронтой ирэлтэй. Хэдэн найзуудтайгаа нийлж даруйж дөргиж байснаа Бямс сүрэн анх за тэгэхээр бүгдээрээ Монголд маф байгуулнаа. Нөхөр мафийн гишүүтэй амжилтын төлөө нэг тогтоочхыг гэж алиаснаар анх мафиараа санаандгүй гарч байж л дээ. Хожим нэг их удаагүй байтал Бямс сүрэн нэг өдөр за ер нь энэ зах зээлийн үед ингэж амьдарч болохгүй. Хэдүүлээ ер нь маф жинкнээсээ байгуулъя. Айл дээрмдий хүн алъя. Бидэнд хүч боломж бий гэв. Найз Баатар инх жаргал нар зөвшөөрч бэлтгэл ажилдаа орцгов. Нэг байлуус хутга цэвэрлэж хурцалж бэлтгэж авлаа. Нулимс асгаруулагч олж авч өөрсөд дээрээ туршиж чадал зовлонг нь ойлголоо. Ингээд л давын өмнө
Мафийн бэлтгэл гүйцэж өөрсдийнхөө ойлголтоор мафиа байгуулав. Мафийг Бямбсүрэн удирдаж төлөвлөгөөгөө зохиов. 4. Мафийн анхны төлөвлөгөө. Мафийн анхны хийх хэрэгт Бямбсүрэн ахыхаа найз Ган Хуйгийнхыг тооцов. Тэднийх нь гадаад дотоод явдаг нилээд хөлдсөн байх ёстой айл. Ажиллагаагаа эхлэхийн өмнө очиж байдлыг үзэж туршихаар шийдлээ. Бямбсүрэн их жаргал Баатар гуруулаа очижээ. Тэднийд байхдаа Бямбсүрэн манай найз их жаргалыгаа зааж хөдөөнөөс ирсэн юм аа. Өдрийн заар бугын цусын ивэр авчирсан. Тэгээ таныг авч магадгүй гэж ирлээ гэхэд Ган Хуйг би өөрөө бол авахгүй. Миний танилд хэрэгтэй гэсэн. Би маргааш хүнээс мөнгө авах ёстой. Тэгээд ивэр заарыг чинь үзэж харж байж үн мөнгөө тохиръя гэж ярилцаацалжээ. Тэр гурав гарч автобусны буудлын дээр ирэх үед мафийн гишүүн Баатар урууж энэ хэрэгээс татгалзлаа. Би юу н боллоо. Энэ хэрэгт чинь оролцохгүй гэж зожигроод маш зөв. Буруу үлээс ингэж шууд эрс зожигрох хэрэгтэй. Зожигрох чинь даруйхаас дандаа дээр байдаг гэд. Салж яв. 2 хоногийн дараа Бямбсүрэн их жаргалыгаа дагуулад төлгөөгөө биелүүлэхээр гарав. Бямбсүрэн хэлэхдээ нөхрийг би хутгална. Чи авгааг нь ашгаруулгүй амийг нь дарж байгаад хутгалаарай гэж тохиров. Инх жаргалд хар иштэй хутга өгч Бямбсүрэн өөрөө ч бас хар иштэй нарийнхан төмөр утга нулимс хасгаруулагч хоёроо аваад 17 цаг өнгөрөөгөөд 12 дугаар хорооллын түнэлийн хойд байранд байдаг Ган Хуйгинд очижээ. Гэрт нь ороход Ган Хуйг 2 хүүхэдтэйгээ байв. Харин тэгтэл Бямбсүрэнгийн өөрийнх нь ах ирчихсэн дундаа шилэм тавьчихсан тухал зуужээ. Дээрэмчд бамтав. Цай усны дараа ах нямд орчин Бямбсүрэнд мэдсэн юм шиг чи бити элдв юм дагуулж энүүгээр ирээд бай. Юу ич нааш ирээд байгаа юм гэж ахархснаар 2 дээрэмчин нэг аяг хоол идээд хамарт нь хөлс бурцаасаар сүүл авчин гарчээ. Замда энэ муу ах золиг байгаагүй бол яг бүтэх байсан гэж үгэлсээр харьцгаажээ. Ингэж мафийн анхны төлөвлөгөө биелсэнгүй. Дараа нь 11-р сарын 18-ны өдөр Бямбсүрэн их жаргал 2 зах дээр очиж их хэмжээний доллартай хүн олж дээрэндээ гэж тохирч бараан зах орчээ. Ер нь өөдтэй олон доллартай хүн ирээд тааралцсангүй. Сүүлдээ ихээхэн мөнгөтэй байрын хүнч шинжээд олсонгүй өдрийг баржээ. Гэртээ ирж хоолунд идэж хэсэг амраад оройн гарч ер нь хоёулаа машинтай хүн дээрэндээ тэд халтуур хийгээд мөнгө сайтай яваа гэж ярилцаад автобусанд сууж арт кино компани буудалд буугаад 40 мянгатын аптекийн урд зам дээр Бямбсүрэн гарч машинд ослоо. Тэр хоёрт мөнгө юу ч байсангүй. Машин барьж авч зайдуу газар хөргүүлээд Бямбсүрэн нөгөө мөнгнөөсөө өгчихье гэж хэлэхдээ их жаргал заагээд утгалах ёстой байв. 3 машин өнгөрсөний дараа нэг шарлаада машин зогсоход нь Бямбсүрэн ээги суугаараа гэж дуудаад өөрөө жолоочийн хажууд суужээ. Баян гошуу руу хойд хөтлөөр дагуулж автобусны хуучин эцсийн буудлын тэнд хүрч нэг гудмаар оруулж хэсэг явснаа зогсоож Бямбсүрэн бууж нэг айлын хашааны хаалгыг нүдсэн болж жүжиглснээ буцаж ирж суугаад хүн алга байна буцъя харий гэж эргээд дахиулав. Тэд дэнжин мянгаад газарчиж явсаар барааны захын баруун талаар өксүүлж зам гүрийн автобазын хажуугаар шорон зам руу орох үед өөдөөс нь КАМАЗ машин гарч ирсэн тул Ладагийн жолооч арга буюу зам тавьж машинаа хураагаад КАМАЗыг өмгөрмөгц жолооч. За та хоёр үүнээс цааш өөрсдөө явчих. Зам эвгүй машин явах аргагүй боллоо гэхэд Бямбсүрэн ээги нөгөө мөнгнөөсөө өгчхөө гэж ихэл гэж тохиогоо өглөө. Ганц ч төгөрөггүй инх жаргал заа гэд хянах самбарлуу өнгийж явсан километрээ харах дөр үзүүлэх үед жолооч баруун гартаа утгатай байлаа. Инх жаргал сандарч хутгаа суглан 2 долны хооронд дээрээс доош нь чиглүүлэн ишинт тулталд өрэхэд жолооч хэг гэж дуурснаа. Ам авраараа гэж орилоод хаалгаа онгойлгохыг оролдов. Бямбсүрэн хаалгыг онгойлгуулахгүй татаад мөнгөө гэж шаардахад жолооч залуугийн бие солрон ингэрээ удалж байгаа нэнгээд хуйлаастай мөнгө гаргаж өгөв. Бямбсүрэн мөнгийг авч халааслахад инх жаргал хутгаа суглаад жолоочийн цээжний урд руу дахин дүрхэд хутга ясанд нь тулан халтраад алтчихв. Амин аюулын дэнсэн дэрсэн жолооч хутгийг нь аваад өгөхгүй тулд эцсийн хүчээрээ булаалд нь ноцолдов. Сэтгэл нь дэнсэлж зүрхэнд илссэн Бямбсүрэн нэг гартаа хутгаа нөгөө гартаа газа барьсаар орчныг ажиглахад эмэгтэй хүн ярилцсан хүн ирж явах шиг болохоор нь ээги буугаараа гэж зүхтав.
Тэр хоёр баруун тийш хайлаастын зүг гүйж хөтөлд авч хайлаастын автобусны дунд буудал дээр ирж автобусанд сууж нэг буудал яваад 49 дугаар сургуулийн буудал дээр бууж сургуулийн хашаагаар нэвт гарч уулууд гүйцгээв. Бямб сүрэнд орхнол амсгаадаж хүлээгээч жаахан амрыг гэд байх нь инх жаргалд яасан төргүй юм бтэ гэж санагдсан байх. Уулын орой дээр гараад амсгаагаа дарж хэсэг хөвтөж амс хийжээ. Энд л тэр хоёр анх үг сольж "Ээги, жолооч ихлээд яагаад хиг гэд эвгүй дуурсан бэ? Би араас нь утгалсан юм. Хаахна нь энд нь гэд Бямбсүрэнгийн далныхан доор дарж заав. Өө хөндөй цээжээр нь орчихсон байх та. Хин чамайг тэнд нь утгал гэсэн юм. Үснээс нь татаж байгаад хоолойг нь огтлбол дуурахгүй. Тэр дараа өгдөг байхгүй юу? За одоо яа гэхүү. Хин баригдсан хэрэгээ дагаад гарan шүү гэж тохирцоогоод цааш босч айлууд дундуургүйсээр 6 буудлын тийш уулд авч Бямбсүрэнгийн дэрж хонжээ. Дээрэмдсэн олзоо тоолоход дөнгөж 200 төгрөг байв. 5. Уталт. Хоёр харахуугийн дээрмийн олз дэндүү баг учраа дараагийнхаа ажиллагаанд оржээ. Бямбсүрэнгийн таньдаг Борохоо гэдэг айл хараа санаанд нь багтаад байв. Тэдний хийх хайлаастад байхад нь урд гудамд нь байсан хүүхдүүдтэй нь үерхэж орж гарч байсан тул гэрт байгаа юмыг нь гадралдаг болсон. Бямбсүрэнгийн дүү Баасан сүхэн 12 дугаар сард цэргээс чөлөөгөөр ирээд байхдаа тэднийхээр очих үед алтан бөгж халддагдж Баасан сүх сэжиглэгдэн шалгагдж байжээ. Баасан сүхэн Борохоогаа бүсээ эзэн болсон 2 сейфтэй гэж ярьж байсан. Хувийн машинтай зэрэг нь мафийнхны анхаарлыг татсан байна. Бямбсүрэн "Энд нэг баян айл би хоёлаа утъя" гэж тохирчээ. Шөнө 3 цагийн үед тэр хоёр босч алхасаар Бороохон хашаанд тулж ирээд Бямбсүрэн байшин дээр нь гарч бэлдэж очсон бичгийн цаасны хэмжээтэй хуудас төмрийг яндангийн нүхийг таглаж тавив. За ингээд 1 цаг хэртэ болоход угаартна. Тэгэхээр норж юмыг наавна гэж хугацаа тоолон хүлээцгээв. Цаг хэртэ болгоод одоо бараг болчихсон байхаа да хэмээн жигэнсэн бууз гарах гэж байгаа юм шиг өгүүлээд төмрийг нь аваад хайчих гэж инх жаргалыг гаргаж төмрийг нь авахуулаад хашаагаар нь ороход инх жаргал "Хүлээж бай, би шалгаадах ийгээд чулуу аваад цонхыг нь хаг шидсэнд нилээд байсансаа гэрэл мэлсхийн асуув. Борохох шөнө үнэхээр угаартаж сүйтэй цай юм ууцгаач маргааш нь өдөржингөө толгойн өвдцгөн хөвтсөн байлаа. 1993 оны 1-р сарын 13-нд барууны зах руу очих замдаа Бямбсүрэн Борохох хагарсан цонхоо фанераар таглажсан байхыг харжээ. Тэгэхээр нь 16-нд буюу хагасаа өдөр Бямбсүрэн дүү Баасан сүхийг дагуулж зах руу явангуй гудамжны үзүүрт дүүгээ хүн харуулж зогсоогоод өөрөө хагалсан цонхныхоо фанерыг авч орж ханд байсан 2-3 метрийн онон хевс сандлын 60 харьцах 80 см-ийн алтан болог хевс 3 ширхгийг авч дүүдэрээ авчирч өгөөд "Үүнийг аваад зах руу явж бай" гэд буцаж орж дунд өрөөнөөс сэлэн хевс толин дөлгөөтэй байсан мөнгө хазаарыг авч үлгүүрт нь байсан хөрөн өөргөвчөнд хийгээд хевсийг нэвхэж гар дээрээ тогсоор гарч зах руу очих замдаа сэлэн хевсээ 20,000 төгрөгөөр зарчихв. Онон хевсийг 18,000-аар алтан булаг хевсээ гурууланг нь 2,500 төгрөгөөр заржээ. 6. Нуралт. Мафийн нуралт санамсаргүй иржээ. Гинтхэн нэг л өдөр инх жаргалыг баримтлаад явчлаа. Тэгтээ ганцаарнг нь бос хэд хэдэн гулгаач хүүхдүүдтэй хамруулад атгachхав. Цагдаа нар мөрөөр нь орчхоод өөрийг нь тойруулж эхэлснийг Бямбсүрэн дорн мэдэрч дулаан хувцас ойрхон авч бэлтлээ. 7 хоногийн дараа нэг орой хаалга сэвхийн онгойж сэргийлхийн 4 хүн орж ирж амар мэнд ирээд Бямбсүрэн таныг ноцтой хэргийн учир баривчлаа гэж хэлээд гавлаад авч явлаа. Бямбсүрэнд энэ бүхэн аль хэдийн гинтийн зүйл биш болсон учраас тайван дуулууртай очиж анхны байцаалтаар нь л цээжиндээ богшуулж явсан хар хэрэгээ юу ч үлдээлгүй ярьж санаагаа амрааж цээжөө өнгөлжээ. Энэ хүүхнүүд сонинд инх жаргал согтуугаар би хүн алсан гэж хамт хулгай хийсэн нөхөдөө хэлснээс л илэрсэн мэт бичигдсэн. Харин инх жаргал өөр хулгай дээрмийн хэрэгтэй нүнэн тухайлбал мөрдөн байцаалтанд инх жаргалын хүлээсэн хэрэгээс заримыг дурдвал 1992 оны 12 дугаар сарын 30-ны шөнө Баттулахтай 17 дугаар сургууль дээр таарахад за энэ доор нэг согтуу залуу хэвтэж байна. Очиж өөдөнд татъя гэсэн. Тэр залууг би босгож 2-3 удаа нөөрөнд нь цохиод савхин күртгийг тайлуулж аваад пальтоог нь эргүүлж өмсүүлээд автобусанд суулгаж явуулсан.
Маргааш нь 12 дугаар сарын 31-ний шөнө 24 цаг өнгөрч байхад чин зорог нарын нөхдөдөө инх баярын руу явж байхад урд араа балчууртай бид жагтай 25-аас 27 насны залуу согтуу явж байхад нь би очиод "Ах хөө шинэ он гарч байна. Ганц шил юм гарахгүй юу?" гэсэндээ ахт нь юу ч алга гэхээр нь шанаанд нэг цохиод унагсан. Хармааг нь нэгжиж $60, 100 төгрөг араа балчуурыг нь аваад явсан. 11-р сард инх баяр Баатар Төмөр тулга Ганбаатар нартай нийлж Самбуу гэдэг айлын амбарын банзын сугалж ороод 5 ширхэг бөөрн кисүү хулгайлсан. Бас нэг айлын амбараас цойж нэвдэж ороод 15 ширхэг нэхий хулгайлсан. Бака гэдэг айлын хаалганы хажуу талын банзыг эвдэж авч ороод өдөн гүртэг гарч идэн касет 3 ширхэг цамц зэргийг хулгайлсан гих мэтчлэн мэдүүлэлт суун. Долгорын их жаргал 1976 онд төрсэн дунд боловсралтай ажилгүй Чингэлтэй дүүргийн дугаар хороонд суудаг байсан. Эцэг ихгүй бүтэн өнчин ах чаргалын да 3 дүүгийн хамт сууж байсан. Ял шийтгэлгүй 49-р сургуульд сурч хүмүүжсэн. 7. Бямба ах эмэгтэй гэж юу? Энэ бүх хэргийг Бямбсүрэн толгойлж үлдсэн батлагдаж гэрийнхний байцааж байтал санаанд үе явдал гарав. Бямбсүр уг нь эхнэр хүүхэдтэй ирэлтэй. Ээж нь мэдүүлэгтэй. Манай охин Бямбсүр нь эрэгтэй хүүхэд шиг хувцлаж, эрэгтэй хүүхдүүдтэй нийлдэг. Өөрийг нь эмэгтэй гэхээр уурладаг болохоор нь бид аясын дагаж эрэгтэй гэж хэлдэг. Нэг хүүхэдтэй хүнтэй суусан. Би яах аргагүй л охин төрүүлж өсгсөн юм байгаа. Хачим. Ямар сайндаа л би бүр учир ухааныг олохгүй яатчихад унтаж байхад нь өмдрүү нь гараа иж уурлуулах вэ гэдэг юм байна. Цагдаагийн ажилтнууд дахиад алмайралд оров. Энийг чинь тэгээд эрэгтэй гэх юм уу, эмэгтэй гэх юм уу? Эрэгтэйчүүдтэй харих уу? Эмэгтэйчүүдийн өрөөнд харих уу? Буруу өрөөнд оруулчихвал өөрсдөө буруудаж бүр дүүрсэн юм болж хүчингийн эрг гарна. Маний юм уу? Маннийг ямар өрөөнд байлгах юм бэ? Саармаг өрөө гэж байхгүй. Арга буюу шүүх хэмлэгт шинжээч томилж үзүүлж дүнэлтийг гартал ганцаарнгэн саатуулж байв. Бямбсүрэн өөрөө эмэгтэй хүн гэж хүлээж байж. Гэвч хууль ёсны баримт хэрэгтэй. Үерхдэг найз нөхд нь эрэгтэй гэж батлана. Хамт гэмт хэрэг үйлдсэн их жаргалч Бямба ах эрэгтэй хүн юм чинь гэж тууштай нотлно. Шүүх хэмлэгийн акт 1970 онд Улаанбаатар хотод төрсэн Минстраус тогтмол ирдэг нэг удаа эрэгтэй хүнтэй хорслын ажил хийсэн сайхан санагдаагүй. Дүгнэлт Бямбсүрэн нь эмэгтэй хүүстэй байна. Бямбсүрэн бэлгийн харьцаанд орсон болно. Ерөнхий болчин шөрмөс хөгдсөн байна. Фото ба эхо бичлэгийг хавсаргав. Шинжээч Дагима гэжээ. Танха хардаг айл гүддэг хүн байдаг гэхэд ингэж айл гүдэх нь байдаг гэж юу? Ээдээ энэ хүүхнүүд үү гэчээр. Уншигч та гайхаж сэтгэл мэдрэлнэ гэж бодож байгаа байх. Аргагүй цагдаа нар бас л эргэлзэж шалгуулжээ. Сэтгүүц эмгэг судлалын төвийн групп шинжээчдийн хамтарч гаргасан 028 доотын дүгнэлтэнд яллагдагч Бямбсүрэн сэтгцийн ямар нэгэн өвчний шинж тэмдэг байхгүй. Гэмт хэрэг үйлдэх үедээ сэтгцийн хувьд эрүүл байсан. Бямбсүрэн нь сэтгцийн хувьд үйлдсэн хэрэгээ хариуцах чадвартай гэсэн дүгнэлтэнд комиссууд санал нэгтээ өрчээ. Бямбсүрэн 1907 онд Улаанбаатар хотод төрсэн эмэгтэй бага боловсралтай мэрэгжилгүй хэрэг үйлдэх үед эрхэлсэн ажилгүй байсан. 1990 онд эрүүгийн хуулийн 239-2-оор танхай цагдаас сэргийлэхэд эрүү үсгэгдэн мөрдөгдөж шүүхэд шилжиж байсан. Шүүх тэнцэд суулсан. Одоо ганц удгийн мөрдөнгийн эмэгтэйчүүдийн хорих байранд хоригдон мөрдөгдөж байна. Мөрдөн байцаалтын ажиллагааг хошууж саруул явуулж байна. Хамтран хэрэг үйлдсэн их жаргал нь Бямба ах эмэгтэй гэж үгэж гайхаад үнэмшиж чадахгүй сууна. 8. Монголд эмэгтэй хүн эмэгтэй хүндээ дурлаж гэрүүл болсон түүх. Энэ өрөвдөг сэтгэлгүй алуурчин хүүхэнтэй ч нуулзаатахыг гэж бодож явтал ахлах мөрдөн байцаагч хошууд саруул надад яллагдагч Бямбсүрэн тантай уулзъя гинэ гэснээр хүсэл аяндаа биелв. Бид хоёр хоёулахнаа уулзаж илхэн далангүй ярилцлаа. Миний өмнө намхан нуруутай, цэвэрхэн цагаан царайтай эмэгтэй сууж байлаа. Сансныг бодоход эрэгтэй хүнтэй тийм ч их андуурмаар хүн биш санагдав. Түүний илүү дутуугүй цэгцтэй яриаг чагнан суухтаа хүний сэтгэлийн нэгэн ертөнцөөр аяллаа. Хэргийн тухай ярихаасаа ч чигсч байна. Би өөрийнхөө л тухай ярих гэсэн юм. Намайг 11 настай 2 дугаар ангид байхад манайд цэргийн нэг ах намайг оролцсон. Манай аав ээж эцгүй үе таарсан. Тэр чадаагүй л дээ.
Энэ явдлаас л эр хүнийг үзэн ядаж эмэгтэй хүн гэдэг бусдын дохуу хэрэглээний амьт юм гэж бодогдсон. Эмэгтэй хүн байх хүсэлгүй болж эрэгтэй болохоор шийдсэн. Эрэгтэй хүүхдийн хувцас өмсөж ээж авч өгсөн балаажийг өмсөхгүй гэж ээжийн гуйлт харагдалтыг хүлээж аваагүй эрс зөрсөн. Шууд сургуулиасаа гарч санаа сэтгэлээ эр хүн болгон банд нартаа үерхэж явсаар 16 нас хүрсэн. Энэ наснда нэг залуутай найзалж охин өдөж явсаар нэг мэтгэд түүнд би сэтгэл алдарч эхэлсэн. Лавгагийн хүнлэг эмэгтэй хүнийг үнэхэн хүндэлдэг чанар надад таалагдсан л да. Би дурлцгаад бие барьж чадалгүй нэг өдөр түүнд үннээ хэлсэн. Би эмэгтэй хүн чам шиг хүнтэй сувал эр хүнийг таашаадаггүй үзэл маань гайгүй болох байхаа гэсэн. Лавга чихэндээ гайхаж байснаа сүулдэ хайрыг минь хүлээн авч чам шиг журамтай, чам шиг сайхан охинтой танилцсандаа би баярлж байна гэдэг байсныг мартдаггүй. 2 жил үерхсэн. Энэ хугацаанд унтыг хийж гойдог байсан ч би нас бид хүрээгүй яагаачгүй аж хүүхэд гаргаж ээжигээ зовоохыг хүсэхгүй. Манай эгч нар гэртээ хүүхэд гаргаад ээжийг зовоосоор байна гэж би хатуу хайрдаг байсан. Заримдаа охин биеэрээ гэдэгт итгэхгүй анч гэж үг тусгадаг байсан. Би чамтай суусан шүү гэснээс хойшил болно. Амьдрал аяндаа харуулад өгнө үсттэй гэдгсэн. Би 18 нас хүрч байлаа. Нэг удаа лавга манай найзын төрсөн өдөрт очие гэж урлаа. Очиход нэг залуу нэг охинтой байна. Лавгатай дөрүүлээ суулаа. Надад арх хундаглахт нь би ууж чадахгүй байсан. Тэд шахаж лавга маань ядахтаа чи манай найзын баяр урмыг бодож 3 ундаг уучих гэж зэвэрглээ. Эхний хундагыг уутал дотор эвгүй болж жорлонд орж бөөлдсөн. Тэр хооронд 2 дахь хундагтай архинд юу хийсэн юм мэдэхгүй. 3 ундаг уугаад л юу ч мэдэхгүй болчихсон байсан. Нэг сэрхэд өглөө болчихсон. Би тэднийд хонсон байсан. Тэгтэл миний бие хувцас цус болчихсон байхаар нь лавгаагаас энэ яаж байгаа юм бэ гэхэд чи надад хайргүй итгэдэггүй байхаа 2 жил үерхэхэд биедээ ойртуулаагүй. Надад ингэхээс өөр арга байхгүй байлаа. Чи үнэхээр онгон байсан байх шүү гэсэн. Чи минь даанч явдаа би тэртээ тэргүй чиний хэл байсан. Чи миний биеийг авч урмаар нь авч чадаагүйгаас хойш миний нүдэнд дахиад бити үзэгдэ. Гүцээ. Би ир хүстнийг үзэн ятна гэд явсан. Түүнээс хойш лавга хайртай дуртай хоёлаас сууя гэдэг байсан боловч би халгаагаагүй. Би үнэхээр ч тэгж тохуурхуулж доромжлуулсандаа гомдож гутарсан. Хамаагүй. Намайг эрүүл байхад хүчнэсэн бол өөр хэрэг. Тэгэхэд намайг ухаан мэдрэлгүй болгож байгаад цэвэр биеийг минь бозралсан байгаа. Би анхны шүнийг мэдрэх ёстой байсан биз дээ. Миний ганц хайрлаж бахархаж явдаг онгон сайхан бие нь хар арх халамцуу 90-ийн доор тэнд гიშгэгдсэн. Энэ бол эргэж олдохгүй охин бие минь байсан. Би энийг хизээч уужилж чадхааргүй болтлоо гомцсон. Анх удаа эр хүнтэй ойртохын жаргал гэж хүүхнүүд ярьдаг. Би тэрийг үзээгүй. Миний анхны ойртохын жаргал ингэж мэдрэлгүй доромжлолоор дуусаад өнгөрсөн. Эмэгтэйчүүдийн ярьдаг тэр унтахын сайхныг би эдлэхээс өнгөрсөн. Ингээд би дахиад эм хүний амьдралаар явахгүйгээр хатуу шийдсэн. Бие чирэгжүүлж иршүүд зан сэтгэхүйд өөрийгөө албатаж байлаа. Эмэгтэй хүн байх юм бол эр хүн болгон дарлах ёстой гэж бодон биологийн эсрэг хандаж эрт төрөл арилжахыг албатан хичээсэн. Одоо би 23 настай. Энэ 5 жилийн дотор би өөрийн бодол санаа бие сэтгүүгээ хүртэл бүрэн өөрчилж чадсан. Ямар аятайхан залуу вэ гэж харахын оронд ямар сайхан хүүхэн бэ гэж харж явдаг болсон. Энэ 5 жилд би аав ээж ах дүү төрөл төрөстийнхөө сэтгүүг хүртэл өөрчилж чадсан. Тэд одоо намайг охин минь, эгч минь гэхийн оронд хүү минь ахаа гэж дууддаг, бүр итгэдэг болсон. Орчны хүмүүс эмэгтэй гэж хэнч мэдэхгүй. Бүр эмэгтэй хүнд хайртай болсон гэж 20 настай байхдаа би нэг охин санаандгүй дурлцглаа. Анх миний нүдэнд тусахтаа л үнэхээр сайхан харагдсан. Тэгээд сар орчмын дараа би сайн болчихлоо үерхий гэдгээ хэлсэн. Тэр намайг эрэгтэй хүн гэж бодоод зөвшөөрсөн. Үерхэх явцдаа би улам хайртай болж ганц цаг ч гэсэн хол байх нь надад амар хэцүү байддаг болсон. Тэр охин ч надаас салж чадхааргүй болтлоо дассан. Би тэр охингүйгээр амьдралаа төсөөлж чадахгүй юм. Надад түүнээс өөр юу ч хэрэггүй болсон байсан. Ер нь эр хүн бүсгүй хүнд яаж дурлдаггүй би тэгж л дурлсан байх. Сүүлдээ би бодсон. Би ч нэмэгтэй хүн. Энэ хүний амьдралаар би ингэж тоглож болохгүй. Надад тийм эрхч байхгүй. Би хүнийг хорлож амьдралынхын цагийг бараад байх хэрэггүй санагдаад түүнд үннээ хэлсэн. Би эмэгтэй хүн. Чи намайг уучлаарай. Харин чамд би эр хүний хайраар л дурлсан юм шүү. Үүнийг л чи санаж яваарай гэсэн. Тэр маань арга буюу явсан. Өөр нэг залуутай сүулт нь танилцсан юм билээ. Түүндээ хайртай болсон. Тэр нь бас хуурсан. Эргээд над дээр ирсэн. Тэр ч бас над шиг эр хүнийг үзээ яддаг болсон байсан.
Надад чам шиг сайхан сэтгэлтэй хүн л хэрэгтэй. Өөр бусад юм хамаагүй. Тэргүүгээр амьдрч болно гэдгийг би батлая гэж ирсэн. Бид хоёрын хайрын сэтгэл дахиад нэгссэн. Дахиад салж чадхаа байсан. Тэр маань жаахан охинтойгоо ирсэн. Ингээд бид хоёр гэрлэж аав ээжээс тусдаа гэр барьж шинэ амьдрал эхэлсэн. Охин маань намайг ааваа гэдэг. Би ч аавна гэд ухаангүй хайртай. Аваад суусан авгаагаасаа илүү хүүхдтэй хайртай байдаг. Бид хоёрын сэтгэл санаа үзэл бодол яг нийлдэг. Сурвалжлагчаа, ийм амьдрал байж болохгүй гэж юу? Эр хүнд хайрлуулах хайраа би нөхөж амьдрах хэрэггүй юм гэж юу? Заавал амиа одогч хуурамч ирчүүдтэй олхиорж би сэтгэлээ дарамтлуулах хэрэгтэй юм уу? Гэт сэтгэл нь хөдлөн тамхи хасааж гүнзгийс ороод. Бид хоёр хэр баргийн 92-оос илүү сэтгэлийн жаргалтай амьдарч байна. Бид сэтгэлээрээ жаргалтай хүмүүс. Эр хүн болгон адилгүй штэ. Чиний орчинд л тийм өөдгөө хүмүүс таарчсан байлгүй дээ. Үгүй ээ, тийм биш. Би талхч ихрийн комбинатд ажиллаж байлаа. Авгаа хөвгттэй нас тогтсон ирчүү зөндөө байсан. Гаднаас нь харахад тогтой, соёлч өөгүй сайхан. Тэдэн донд эмэгтэй хүн эрэгтэй болоод ороход байна. Бүгд л нэг байр цутгсан юм шиг адилхан. Би авгаадаа хайртай. Үүнээс өөр хүнтэй огт ойртохгүй гэдэг эр хүн байдаггүй юм. 5 жилд 3 жалдан байгууллагад эр хүн гэж ажилд орж ирчүүдийн донд шалдар булдар ярианд оролцож эмэгтэй хүний харц сэтгэлээр мэдэрч судаллаа. Надад ганц ч шударга сайн эр хүн тааралтаагүй. Би тэргүүний ажилчдын тоонд орж хүндэт самбарт зураг тавиулж авсан ир. Би сайн тэргүүний хүмүүстэй ч ойр дотны явлаа. Ирчүүд та нар яг адил. Ах, аав энэ тэрийг ч харахаас дургу үрдэг. Архичин аав маань миний ээжийг насаар нь зовоож байгаа. Охин байхад минь ирчүүд надад төрөмгийн хандаагүй бол ялтан биш. Хүүхдийн ээж хүний хань болоод байж л байх байсан. Одоо мөрдөнгийн 20 хүрээнд надтай хамт хоригдож байгаа эмэгтэйчүүд бүгд л эрэгтэй хүнээс болж энд ирэхэд хүрсэн байна. Үнэн чи эр хүн гэж байдаггүй юм. Хэрэг хийсний дараа баригдана гэж бодож байв уу? Бодох биш мэдж байсан. Сэтгэггүй их дарамттай явах болсон. Сэргийлэх хүн харахаар л би зарсхийн, жирийн хүн удаахан харсан ч тайлбарна. Инх чаргалыг бариад явахаар л удахгүй миний ээлж ирнэ гэж хувцсаа бэлдэн хүлээд суусан. Хэрв тэр жолооч эмэгтэй байсан бол та хоёр алах байсан болов уу? Яагаад чадахгүй нэрэн шүү. Эр хүнийг ч бол ална. Ирээдүгөө одоо юу гэж төсөөлж байна? Над төсөөлөх ирээдүй байхгүй. Надад шүүх 15 жил хорих ял өгнө. Нэгэнт хийчихсэн хэрэгээ би гин томоогүйсээ хийчлээ гэж хэлэхгүй. 15 жил би дан эмэгтэйчүүдийн дунд амьдрна. Энэ л надад сайхан. 40 шахсан ир гарч ирнэ. Сайхан амьдрал төсөөлөгдөхөө. Сургуулаа ороход өөр шалтгаалсан зүйл байсан уу? 2 дугаар ангиас гарахад эцгээс их нөлөөлсөн. Миний аав архичин их эцгийн уралд очдоггүй. Нэг очихдоо согтуу очиж халаасан. Эр хүн хизээ өөдтэй байсан юм. Мафийн тухай төсөөллөө хэлэхгүй юу? Би хэргийг үнэлэхгүй зоргийг үнэлнэ. Амьдралаа дээсэн дөрөөн дээр тавьсан зоригтой л болсон. Өөрөө хүүхд төрүүлсэн гэж боддгүй юу? Бодлгүй яах вэ? Тэгэхээр нөгөө муухай эрчүүдийн доор хөвтөх болно. Би үнэхээр чадахгүй. Ээжтэйгээ уулзсан уу? Уулзсан. Би ээж намайг уучлаарай гэд уйлмаараа байвч би тэгэж уулзахнаа чадахгүй юм билээ. Хоолоод аваагүй. Харин танаа сонноор дамжуулаад ээж охиноо уучлаарай намайг байхгүй юм гэж бодож сэтгэлээ бариараа гэж хэлье. Намайг шоронгоос гарч ирэхэд ээж минь л амьд байгаасаа да. Тэр үед өөр намайг гэх хүн байхгүй болно үз. Ятахтаа нүдэн нойттааж хоолоонч торхгүй дэндүү иршүүд түүнийг гайхлаа. Ер нь чамд айдаг юм би юу? Байлгүй яах вэ? Одоо би ганц юмнаас асар их айж байна. Шүүх хурал дээр хохирогчдийнхоо нүрийг би яаж харнаа? Тэр жолооч 3 хүүхэдтэй байсан юм гэсэн. Энэ л аимшигтай. Ял бол хамаагүй. Энэ хэргийг би санаачилж хийлгсэн. Их жаргалын ялыг би л авах ёстой хүн л дээ. Гэхдээ би хүн алжгаад гимшиж байна гэж хоосон үг хэлэх гээгүй. Танд манай уншигчдад өөр хэлэх юм байна уу? Гэмт хэрэг хийж байгаа буюу хийхээр зөгч байгаа нөхөдтэй хуулиас шударга үннийг скелтээс хаашаач зайлдаггүй юм байна шүү гэж ашгармаар байна. Уншигчд минь хийсэн хэргийг минь үзэн ядсан ч гэсэн хүнийх нь хувьд өчүүхэнч болов ойлгосоо гэж би хүснэ. Би гомос экс ч биш, манж биш. Би эмэгтэй байхыг хүсээгүй. Эмэгтэй л хүн.